За MPP за ингээл юм. Ер нь бол хэвчлээ үлгийн төвөөсөд 21 оны бүлэглэлийн том нь бол бэлэн болсон шүү дээ. За тэгэхээр одоо энэ бүлэглэлийн ашигла хэвчлээ яах вэ гэхээр аливаа өмгчлээ юу гайвуулаа. За энэ блупринт дээр бид нар даалгавар боловсруулна гэдэг бол энэ 21 оны ийшээ шалгалтыг өөрсдөө боловсруулчихна гэсэн. За тэгэхээр бэлэн байж байгаа одоо ийм агуулга нь бэлэн байгаа ийм асуудлаа хэдүүлээ соосоо ашиглаад яаж одоо чинь оновчтой ийштэй бэлтгэх вэ гэхээр ийм санал гарах гэсэн юм аа. За нэг сургууль 9 судалгаанаар 9 хувилбар боловсруулъя гэж байна. За мэдээж энэ нөгөө блупринт бэлэн угаасаа ээшийн нэг хувилбар гэсэн үг л дээ. Үндсэндээ одоо 119 математикийн хувилбар, 123 математикийн хувилбар, 23 математикийн хувилбар гэдэг ингээд сургууль болгон нэг хувилбар бий болгоод ингээд оролцож байгаа сургууль болгоны тоогоор хувилбарууд бий болно. За энийг багш нар маань мэдээж бэлэн юм бодаал идэхгүй бол бараг давхцахгүйгээр ингээд хийнэ гэсэн. За тэгэхээр бэлэн ийм одоо 46 одоо 80 минуттай багтаасан ийм асуултуудыг бид хэд одоо энэ 6 сарын 1-ний өмнө гэж хэлүүлээ бэлтчихвэл энэ бол нэг тийм их юу ороод ах ажил биш, их ажил ороод авахгүй шүү. Мэргэжлийн багш нар бол нэг өдөр юм уу 2 өдөр юм жоохон суурчих юм бол зүгээр нэг 80 минутын тестийг бол бэлтчихнэ яг. Гэтэ энэ блюпринтээс угаасаа гажихгүйгээр хийх хэрэгтэй. За тэгэх юм бол бид одоо энийг e-school сегмент дээр ерөнхий дээр дундаа тавьчих юм бол бүх сургуулийн хүүхдүүд маань 7 сарын нэгэн хүртэл өдөр болгомж байна уу? За 2 өдөрт нэг байна уу? Бүх хичээлүүдээр хавтамал нээж өгөөд авах бололцоотой болох юм байна гэсэн ийм санааг дэвшүүлэх гэдэг. Тэгэхээр энийг ингэж хийснээр яах вэ гэхээр ээж болтлоо бараг хүүхд болон бүх сургуулиудаас давтчихгүй учраас маш олон агуулгыг нэгвэст харна. За хоёрдугаар тугаас цаас гэрлийн цаг хугацаа уран зай хамаарахгүйгээр хийд. Тэгээд ACT-ийн хэм маань өчтөр бий хоролдоод энэ хэд маань бас дүгнэлтүүдийн бас гаргаад үгүй хийж байгаа. Бас сургуулиудаа туслаа. За одоо 23 ч юм уу одоо 123 за нийгмийн хүүхдүүд хичээл шалгалтанд ороход team агуулга дээр ерөнхийдөө хүүхдүүд маань энэ удаагийн шалгалтын дээр юу яж гэнаа одоо алдчихна болцоо алдчих. За энэ агуулга нь хүндэтсэн байна ч гэдэг юм уу. Ийм дүгнэлтүүдийг хийгээд сургууль сургуульд өгчих юм бол бидэд маш хурдтай тгсэн хэрнээ ийм ажил болох юм уу гэсэн ийм санааг дэвшүүлчихэж байгаа. Тэгээд энэ дээр манайхан өөрсдийнхөө боломжоор оролцох саналаа бас бодолцож байгаа. Энэ уулзалтын төгсгөлд саналаа өгчүүлэх зүгээр байна. Тэгэх юм бол яг хэдэн сургууль оролцохоор байна. Тэрнээсээ хамаараад өдрүүдэд хуваарлаа, шалгалтуудаа хуваарлаа ингээд авчиж гисэн. Ийм саналыг төшүүлэх гэсэн юм аа. Тэгээ энэ бол хүүхдүүд маань нэг энэ олон шалгалтын дараа бараг зарим сэдвүүд бол чээж чинь нүдл чинь. Тэгэхээр бол ээжхүүд бол маш өнгөн болно гэсэн үг. Яг тэгэхээр нөдлийн хөрчнгийн тест ажилласнаас харьцангуй яг инжилийн блюпринтер хийсэн тест бол хүүхдүүдэд илүү үр өгөөжтэй болно гэж үзэж байгаа шүү. За ийм нэг дунгуур мгиас танилцуулж байна. Ороо. Баярлалаа мөчөсгөлөө. Баярлалаа. Тийм. Яг гоо бид нөгөө 100 төр сургууль маань бол бас нөгөө яг энэ даалгавар санг бол нэлээд сайн хөгжүүлээ явж байгаа. Одоо 14, 15-аас 20 оны бүх даалгавар сангуудыг бүрдүүлсэн байгаа аахгүй юу? Тэгэхээр яг би нөгөө бид нар бас өмнө уулзаад нөгөө юу яасан юм? Энэ одоо бид нар систем байна, платформ байна, сургуулиудад даалгавар сан байна. Тэгэхээр энийг ашиглаад ээжтэй бэлдээ гэдэг ийм юм ярилцаад тэгээд энэтэй холбоотойс манай 119-с ийм юм байвал зүгээр юм. Ягаад тэгэхээр нөгөө инжилийн эш чинь агуулга сая бас мөнхөд захирал хэллээ тийм нөгөө арай агуулгын цөөн хүн болдог ч юм уу арай өөр байдлаар авч байгаа учраас өмнөх шалгалтуудаар бэлдээд үр дүнгүй тийм учраас өөрсдөө шалгалтууд бэлдээд тэргүүрээ тийш наваа илүү үр дүнтэй маш ийм санал хэлээд байна. Энэ дээр яг та бүхэн мөнхөд захирал бас байла. Энийг хэдүүлээ дараа нь яг хүчтэй ярих юм байна. Тэр нөгөө эргээд төлөвлөндөө орох юм бол дөрөв хүртэл бол хэдүүлээ яг нөгөө
юугаа ярив, үр дүн талаас яриад. Тэгээ тэрнээс хойш бол цаашд хийх ажил дээр яг нэг 1 2 3 гэдэг ярав яа гэсэн ийм сонголтой байна. Тэгэхээр дараагийн сургууль